Тэрмэлзэл төвчээр байхад амьдрал үргэлж сайхнараа гэдэгт би итгэдэг. Хамтдаа сайхан амьдралсай. Ядуурлын эсрэг хамттаасан Монголын үндэсний худлаа ажилрын танхим Петровис Хас банкнаас санаачлан Монголын үндэсний боловсрол сувг телевизтэй хамтран зохион байгуулсан амьдрал үргэлж сайхнараа бизнесийн реалити нэвтрүүлэгт анх 300 гаруй төсөл ирсэн юм. Үүнээс 82 төсөлтэй зохион байгуулах баг биечлэн уулзаж 56 төслийг тэнцвүүлсэн. Дээрх хүмүүсийг бизнес маркетингийн сургалтанд хамруулан төгсгөлд нь сурсан зүйлээ нэгтгэн тусгаалсан бэлтгэсэн загварын дагуу төсөл бичих даалгаврыг өгснээ зэрэгцээ. Нэвтрүүлгийн зохион байгуулах багийнхан 56 айлын ар гэр бизнестэй нэг бүрчлэн танилцсан юм. Энэ нь зээл авах болцлыг хангах эцсийн шалгуур байлаа. Нэвтрүүлгийн зохион байгуулагч Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим. Ингээд зохион байгуулах багийнхан 34 төслийг эцсийн шатанд тэнцвүүлэн бизнест нь шаардлагатай байгаа барьцаагүй зээлийг нь олгосон бөгөөд тэдэн дундаас хамгийн азтай 6 оролцогч Монголын үндэсний боловсрол сувг телевизээр орон даяар цацагдах амьдрал үргэлж сайхнараа реалити нэвтрүүлэгт орох эрхтэй болсон юм. Нэвтрүүлгийн зохион байгуулагч Хас банк. Зээл авч нэвтрүүлэгт оролцох эрхтэй болсон азтай 6 оролцогч бизнес хэмээх маш урт галт тэрэгний цувааны амьдрал үргэлж сайхнараа гэсэн галт тэргэнд сууж аялалдаа гарахаар шийдлээ. Нэвтрүүлгийн зохион байгуулагч Петровис компани. Хүний амьдралд мартагдашгүй сайхан дурсамж үлдээдэг цаг үе гэж байдаг. Бид оролцогчдод зориулан олон сюрприз, шокууд, шилдэг бизнесмэнүүдтэй хийсэн уулзалтуудыг зохион байгуулж байлаа. Хүн ардаа гэр бүл ах одоо хүнсний шаардлага гэсэн бүтээгдэхүүн үйлчлэхийн тулд чанартай юмар одоо чанартай юм хийх хэрэгтэй шүү. Жижиг гэж байхгүй. Жижиг гэж байхгүй. Чиний захиалагч хэрэглэгч тийм ээ. Тэр газруудынхаа өмнө брэнд болох ёстой. Тэр нь бол амьдралд бэрхшээл байна гэдэг чинь ажиллаа хийж яах л гэсэн үг гэж би боддог. Уул ном ус. За ингээд их баярлалаа танаа. Энэ их жоох болохоор хайралт, сор, тэгээ нүүр бодолт, маникюр гэсэн юм те. 57,500 болж байна. Таних болохоор хайралт хийн, хижээлт нүүр бодог маникюр 72,500 болж байна. Одоо их өдөө та цагаан. Хамгийн бага модул юм шүү дээ, тий? Тий. Яна ч үгүй. Яг мөнгө гарч ирсэн шүү дээ. Өчтөр нөгөө мөнгөөр автобус авчиад авч байгаа. Хүрхэн үү? Тий. Энд ч хүрэх юм шиг. Тэгээд 50,000 болчихно. Энийг бас хэлдэг. Яа, тэгвэл яах чам. Тийм шүү дээ. Манай нэвтрүүлгийн зүгээс одоо Toyota салооны зүгээс та хоёр бэлэг байсан юм аа. Тийм гоё. Би ямар ч юм мөнгө. Яа одоо юу? Голын дэсэн чи. Энэ одоо их сонирхолтой хөхтэй шүү дээ. Энэ мэрэгшил. Тэгэхээр зэрэг ингэж бодож байна. Энэ хүүхэд хэдийгээр ийм жоохон байгаа ч гэсэн манай сургууль дээр ирж тодорхой багш нар дээр одоо курс дугуйлын маягаар яваад юм суралцах хэрэгтэй. Бид нар яг тэрийг нэг хоногийн дотор гаргаж өгнө. Нэг хоногийн дотор гаргаж чадахгүй тэгж амлаж болохгүй. Тэгээ буруу муруу байдаг юм бол одоо хамаа амар уурс одоо нөгөө бага уурсууд мөнгө нэг бид ингээ яваад өг. Яваад өг. Орой би тэгж хурдан нүүж чадах ч үгүй. Ой, юм яа. Үлдэг үү? Юу вэ? Мартчихлаа. Нэвтрүүлгийн зохион байгуулагч Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим. Хүн бүр дотоод ертөнцтэйгээ байнга ярилцаж байдаг. Харин бид оролцогчдийнхаа дотоод сэтгэлийг нээж, зарим үед өөрөө ч бодож үзээгүй тэр асуултуудыг тавьж ярилцахыг хичээсэн юм. Ааваас минь үлдсэн хамгийн чухал юм яг эд материалаас илүү одоо аавын тэр сургаал хүмүүжил бол хамгийн чухал юм гэж. Хамгийн гоё баяртай байсан өдөр бол анхны охин гарч байхад л баяртай байсан. Наа хүүхдээ гарч. Би ер нь болж игэл хүнээс нэг та нэг өглөг тэ байхыг ер нь боддог. Тэгэл ер нь хүнд өөр тавихыг боддог л ер нь. Болцол гарвал ер нь хүнээс өөр тавихыггүйгээр л өөрийнхөө болцоогоор л юм юмыг болгочихыг боддог. Ер нь тэгэл орой 1-2 цагаас нааш унтдаг. Тэгэл өглөө 7 боловсдаг шүү дээ. Заримдаа нойргоо оногч тохиолдол байна л та. Захиалга хэрэгтэй байна. Бурхны онол одоо шашин шинжлэх хоёрт нэг адил тал байдаг. Хоёулаа итгэхийг шаарддаг. Бизнес түүний өмс гэдэг асуудал бол миний хувьд бол ер нь нэгдүгээр тавигдах байх гэж бодож байна. Нэвтрүүлгийн зохион байгуулагч Хас банк. Тус тусдаа ялгаатай бизнесийн чиглэлд үйл ажиллагаа явуулдаг 6 зээлдэгч маань амьдрал үргэлж сайхнараа гэсэн нэг галт тэргэнд уулзалдан аялалдаа гарсан. Түүнээс хойш 2 сарын турш хамтдаа бизнесийн ертөнцөөр аялсан галт тэрэг маань эхнийхээ дүгнэлтийн өртөөнд ирээд төр зогслоо. Зээл авахсан нь одоо энэ ногоон машин л байсан шүү дээ. Бид тэр зээл аваад тэр машиныг тэгээ одоо энэ хэрээсний машин наадлагын товшин нөх гарч ирээд машин дээр шинээр авсан. Тэгээд зээл авахсан юм чи одоо тэгэл нэг 10 хөтөл гаргаад 10 хөтлийнхэн талаар материал нь аваад талаар нь хоолоо зориулвал тэгэлээ. Одоо тэгээд материал бөөнд нь авсан болохоор сайхан. Тэгээд юу нэ урд нь 27 үүсгэх ятгаа. Материал аваад за нэг 20 мянгаар материал аваад хоол аваад яхад маргааш нь баа мөнгө суучихдаг л гэсэн шүү дээ. Автобусч мэдгүй. Одоо ер нь тэгэл ямар ч одоо ерөөсөө ямар ч гэсэн тэгэл төрөвчөнд бол нэг 40 50 мянган сонсвол байнга л байж л тийм. Тэг яг би зээлийн ямар ч цаг хугацаанд нь төлчөөд хас банкнаас үнэхээр дахиад бид нар зээл болгох юм бол би дараа оныхоо ямиг бол би ямар ч гэсэн хавар зам бол би ямар ч нөөцлөөд хийж 500 гутал хийж нөөцлөн гэж бодож байгаа. 2 сарын 15-нд нөгөө BSP ажилласаа гарсан. Тэгээ 2 сараас нэг 5 сар за нэг 3 4 сараас нэг 6 сар хүртэл жоохон англи хэл давтаал. Тэгээд нэг шалгалт өгсөн 6 сарын 14-нд IELTS гэдэг. Тэгээ тэрийг аваа өгчөө тэгээд дараа нь ажил хайж нэг жоохон явсан. Уг нь бол энийг эхлүүлчихээ л бодол байсан л та. Тэгээ жоохон хөөцөж үзээд болохгүй болохоор бас ажил хайгаад. Тэгээд ерөөс олигтой ажил олдохгүй. Амар өндөр шалгуур тавьчихсан. Тийм мэрэгжилтэй, тийм хэлтэй гэл. Тэгэл тэрэн дээр нь яваад очихор 150 мянган төгрөгийн цалинтай борлуулагч энэ төр гэл сонь ажил олд. Сүүлдээ бүр за ерөөсөө л энийг тууштай хийж гэлээ. Тэгээ зунжига хөөцөлдсөн л да. Нэг 2 хөрөнгө оруулдаг компаниар орж үтсэн. Тэгээд нэг мөнгөтэй хүмүүстэй нэг уулзч үтсэн. 3 хүнтэй уулзч үтсэн. Тэгээд аль нь ч бүтээг. Тэгэл яваал сүүлдээ за одоо ёстой. Бараг хуучин ажилдаа ордог юм билүү дээ. Тэгээд тэгээ үйжэл жисэн жил харин нэг найз энэ нэвтрүүлгийг дуулгаал. Чи нэг тэнд очиад үзээч гэл. Тэгээд очиж үзэл төсөл мөслөө бичсэн, бэлэн бичсэн ч угаасаа. Тэгээд тэрийг өгөөл оролцсон шүү дээ. Нэг энэ байранд ороход бас 2 жилийн бизнес төлөвлөгөөг авчирхсан байхгүй. Тэгээд би ямар ч 2 жилээр бизнес төлөвлөгөөгөө хийхэд ямар ч байсан нөгөө хямны тонд төрөмжтэйг л оруулаад ирчин. Тэгээд төрөл бүрийн амттай гой гой хоол, ой хоол гинэ. Хям. Тэгээд мах махмт гэдэг хийн. Тэгээд тэр бас нэг хүн бас тийм туслана гэж бас ярьсан л да. Тийм олон улсын үзэсгэлэнд оролцоод ийм тонд төрөмж тэнд байдаг юм байна гэж мэдээлэл өгсөн. Тэр нь л авах мөнгө цуглуулад тэгээд хийж эхлэн дээ. Тэг ямар ч манай компани гоё болно. 5 жилийн дараа гэхэд бол би ямар ч доороо нэг 3-4 өөр төрлийн бизнес хийдэг компанитай болно гэж зорж байгаа. Ач холбогдолт байлгүй яг хоо энэ чинь бид нар ингээл зээл аваад өөрийгөө олон түмэн таниулж чадж байна. Олон хүмүүстэй бид нар уулзч харьцаж байна. Маш олон танилтай, олон танилын хүрээтэй болж байна. Хамт олон найз нөхөд ихтэй болж байна. Өөрийгөө олон түмэнд таниулж байна. Нэгдүгээрт, хоёрдугаарт гэх юм бол хүмүүс бол намайг мэдж авч шít. Одоо тийм тийм оёд хүн байгаа юм байна. Тийм оюулчийг аль утсаар ингээл ярих жишээтэй. Маш их ач холбогдолтой энэ үг бол би маш их баярлж талархаж байдаг. Ер нь нэвтрүүлэгт орсондоо би их баярлдаг шүү дээ. Маш их олцтой их азтай хүн л гэж бодож байгаа шүү дээ. Сардаа бол ямар ч сан ажил хасахгүй байх юм бол 300 хүрч байна. 300 төгрөг маш их бодлоо. Ирээдүйдээ бол би хийж байгаа өргөжүүлэх өшөө том болгох. Тэгэл ерөөсөө ажиллах хүчин чадалтай доороо хэдэн хүн аваад ажиллуулчихдаг тийм л. Зээл авахаас өмнө ч одоо яг үгүй би чинь нэг 2 шулуун хоёдлын машинтай, нэг хэрээсний машинтай, нэг тиймэрхүү байсан байхгүй. Энд өмнөд бол тийм юу бол байгаагүй. Эсвэл машин жижиг машинтай байсан. Эхнэртэй тэгээ хоёулаа тэгээ яг хуу их ажил орчихоор нийлээд хийждэг нэг 2 хүн байсан. Дуудаж ирсэн байсан. Миний өөрийн машин бол одоо тэр даваа дээр 2 машин байна. Москва ороод миний өөрөө авсан 2 машин байна. А тэр дээр ханы материал дээр бол одоо 5 машин байна. Нийтдээ 7 машинтай болж. Тэ 7 машинтай болсон гэсэн үг л дээ. Тэр нь нэвтрүүлэг эхлээд хамгийн том захиалга чинь Петровсын. Тий, Петровсын захиалгыг авсан л да. Энэ бол яг бүр яг ингээд ширхэглээд ингээд тоолох юм бол 200 хүрсэн юм байна шүү дээ. Өртөх нь хэд болж байгаа вэ? Төлбөр нь. Энийн өртгийн төлбөр нь бол одоо нэг 6 сая 500 хэдэн төгрөг болчихж байна. Тэгээд бас өөр захиалгууд орж ирсэн шүү дээ. Оршоо одоо тэгээд тэрний материал хийгээл явж лээ. Одоо чинь он гартал нэмс авахааргүй л болчлоо. Өчигдөр бол тэр нэг юуны худалдаа аж үйлдвэрийн танхимын бас нэг хэдэн халаатууд байсан. Тэр нэг хойшлуулахаас өөр арга. Тэгэхээр энийгээс тушаасан материал ажиллаа хийхгүй. Тэгээд сая бас нөгөө сургалтанд суугаад нэг бүлэг байгуулчихлаа шүү дээ. Тэгсэн. Одоо бүлэгч бас бүрэлдэхүүн хоёр өөр нь шүү дээ. Нэг нь нөгөө зээлэгчнээс орж байгаа. А нэг нь одоо ингээд хамт ажиллаж байгаа тэр улсуудаас л орж байна л да. Гэхдээ нэвтрүүлэгт орсноос хойш гарсан өөрчлөлт гэвэл одоо ингээд 2 сарын турш тогтмол ажилттай байлаа нэгдүгüрт. А тэгээд дээрээс нь юу машин тоног төхөөрөмжл авлаа. Бас нэлээд хэдэн машин. Тэгээд одоо ингээд цаашдаа ингээд ажиллах одоо тийм хүч потенциал гэж биш үү одоо ажиллаж байр талбай тэрийг багч гэсэн одоо ингээд шийдээд явж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл одоо энэний үр дүн бол нэг сүүлд нь бол тодорхой их гэсэн одоо бүх юмны их үр ширхэл тавьж байна. Бүлэг байгуулж байна. Тэгээ бас ахаад энэ байраа хөөцөлдөн бүх юмыг эхэлж гин гэж хэлж болох юм уу? Ус хард ирнэ янз янз шүү дээ. Нөгөө хүүхдүүд нохоо зарна, тор мороо зарна. Эсгийн амьсгал байнгын хийж чаддгүй байсан шүү дээ, тий? Эсгийн амьсгал байнгын хийж чаддгүй. Тэгэхээр дүүдээр ажиллаад нэг сард нэг 150-ыг л авч байсан юм л дээ. Нөгөө засвар масвар өөр төрлийн хүмүүс хийж өгөөд. Одоо бол энэ эсгийн амьсгал бол хамаагүй шал өөр болсон шүү дээ. Одоо чи сая зээл аваад энэ нэвтрүүлэгт орсноос хойш нийтдээ сарын хэдэн төгрөгийн орлоготой болов, хэдэн амьс хийдэг болов, сард хэдэн төгрөгийн ноосоор ямар бүтээгдэхүүн сард ирнэ 3-400-д хүрсэн шүү дээ. А шийдвэр энэ хавраас ямар ч байсан шийдэмгийнх нь итгэл юм босох юм шиг байна. Хүн амьтан туслыг дэмжиж хамтарч хий гэсэн хүмүүс байна. Тэд нартай хамтраад хийхэд бол болохгүй юм байхгүй л дээ болно. Тэгээд ч манай бас нэг нөгөө уяастай дүүгээдээс шүү дээ тий. Тэр чинь надад нэг үйлдвэрийнхээ нэг баруун нэг бутал хоёроо нэг 2 саяд өгөхөр бас. Уул нь 4-5 саятай л байд юм л тий. 2 сая төгрөгийг хийчихсэн. Тэгээд бүр урам орсон тэгээсээ. Тоног төхөөрөмжгүй. Яг нэг 2 хүрцтэй нэг тэрэгтэй анх ирчихсэн. Тэгээд зээл авснаас хойш бол яг багаж тоног төхөөрөмж аваад чулууныхаа багаж тоног төхөөрөмжийг аваад одоо чулуу материалаа бэлддэг болсон. Тэр нь нэвтрүүлэлт оролцсноор захиалга бол зөндөө орж ирж байгаа. Одоо сая чинь Петросын захиалга орж ирсэн шүү дээ. Хүмүүс надад итгэх итгэл ер нь нэлээд байх шиг байна. Яг тэр нэг олонний танилцсан телевизээр гарч ирсэн болохоор ер нь нэлээд итгэлтэй л. Тийм. Чи одоо нэвтрүүлэгт оролцоогүй, зээл аваагүй, энэ төсөл хамрагдаагүй байсан бол үдээд ямар байх байсан бол? За тэгсэн бол өстой нэг бабрган гэлдгээр хоёр замаар яваад эцэст нь уулзна гэдэг шиг. Тэгсэн бол би компаниггүй байна ямар ч гинэс. Компаниг бол байгуулж чадаагүй, тэгэл яг хөвөөрэй тэгэл энд хүний гар хараал, хүний царай хараал тэгэл байж л явах байсан байх л та яг тэгэл цалин хараал байж л байсан. Тэгээ нэвтрүүлэлт ороод сургалт мургалтанд суугаад тэгснээр компани гэж юу байдгийг, компаниг байгуулвал ер нь ямар үр ашигтай ингээд тэр талаар тодорхой хэмжээний мэдээлэл бас компани байгуулж чадсан. Энэ л ер нь том боломж гэдэг. Миний хувьд л бол би бол нэг 4-5 жилийн дараа нэг компанитай л болно даа гэж боддог байсан чинь. 2 сарын дотор компанитай болчихсон. Нэвтрүүлгийн зохион байгуулагч Петровис компани. Маш их баяртай байна. 2 сарын өмнө бол ийм төсөөлтчгүй явлаа. Маш их баяртай байна. Ийм хүндэтгэлтэй арга хэмжээнд ингээд өнөөдөр оролцоо явж байгаадаа л хамгийн гоё байна. Ер нь амьдрал болоод ажилт чинь ямар ахиц өөрчлөлт гарсан бэ? Амьдрал болоод ажилт уу? 2 сарын өмнө бол над бизнес санаа байсан. За нэг хий гэсэн зориг зүрх байсан. Тэгээд өөр юм бол байгаагүй. Одоо бол тэрийг хэрэгжүүлээд ингээд манай үйл ажиллагаа ингээд одоо ч гэсэн явагдаж байгаа. Манай ард ажиллаж юмаа хийж байгаа. Өөр ийм сайхан хүндэтгэлтэй арга хэмжээнд оролцоо явж байгаа. Маш их сайхан байна. Одоо энэ юу Хасванкны 10 жилийн ойгоор юу одоо нэг нэвтрүүлэгт оролцох эрх болж авч энэ Хасванкнаас зээл аваад анх ажиллаа хийсэндээ их баяртай байна. За тэгээд 2 сарын хугацаанд бол би 400 мянган төгрөгийн зээл авч одоо яг нэвтрүүлэг дуусахын төгсгөлд бол би нэг сая 600 мянган төгрөгийн орлого ашиг хийсэн байна. Тэрнээс бол би нэг сая 200 мянган төгрөгийн цэвэр ашиг болсон. А эннээсээ би одоо өөрийнхөө хүсэж исэн гагнуурын аппарат, таслаг, ер нь төмрийн талын багцуудыг бүгдийг авсан. Бизнесийн хувьд одоо ерөөсөө өргөцсөн шүү. Ер нь тэгээд ер нь жоохон тийм хаагчдмын хүрээнд жоохон юм ядгүйсэн бол одоо ерөөсөө тэгээд би ер нь болж игэл яг томхон хүрээнд ер нь бизнесээ ер нь бодвол энэ хитийн бас зорилготой байгаа тийм. 2 сарын хугацаанд өөрчлөлт маш их өөрчлөлт гарсан. Хүний өрхийн орлогын амжиргаа гэдэг чинь бас төсөв мөнгөн дээр нь тогтдог. Тэгэхээр хүн хийсэн хөдөлмөрөөсөө илүү өөрийнхөө хөдөлмөрийг дайчлаад явах юм бол тэрнээс илүү юм амжилтанд хүрэх юм байна гэдгийг мэдэрсэн. Өөрчлөлт их гарсан. Бүр илүү их өөрчлөлт хүсэл төрж байна. Яг өнөөдрийн байдлаар болоо, тийм ээ? Ягаад гэвэл одоо яг энэ чинь ингээд цуг одоо ингээд хамт одоо нэвтрүүлэгт оролцсон улсуудтайгаа мөн эдрийг ивент гэсэн хүмүүстэйгээ ингээд хамтдаа улам илүү их амжилтын төлөө бид нар одоо явахын төлөө өнгөрсөн 2 сарын хугацаанд орсон амжилтаа тэмдэглээд одоо сууж байна. Энэ бол хамгийн сайхан байна. Зээл авснаас хойш бол ер нь нэвтрүүлэгт оролцсноор бол ер нь миний амьдрал нэлээд өөрчлөгдсөн шүү. Тий. Нэг 5-аас 10 жилийн дараа компанид болно гэж явсан. 5-аас 10 жилийн дараах төлөвлөгөө маань 2-оос 3 сарын дотор бүтсэн. Компани өөрийн гэсэн хувийн компанид болсон. Тэгээд өшөө бас олон шин том захиалгууд орж ирснээр миний одоо бизнес өргөжих хэмжээнд орсон байгаа ер нь бол. Тэгээ бас өөрийнхөө нөгөө би нийгэм дээр ямар хуу хүн бэ гэсэн тэр өөрийгөө тэг байр сууриа ер нь бол мэдж авсан. Зорилго, эрмэлзэл, төвчээр байхад амьдрал үргэлж сайхнараа гэдэгт би итгэдэг. Бид хамтдаа сайхан амьдралсай. Ингээд хэдийгээр өөр өөр чиглэлээр үйл ажиллагаа явуулдагч бизнес гэдэг уртаас урт галт тэрэгний цуваагаар хамтдаа зорчин тодорхой цэгт хүрэх зорилго тавьсан болохоор зорчигчдоос хэн нэг нь ялагч болох ёстой. Энэ бол За ингээд нэвтрүүлгийнхаа ялагчийг тодруулахаас өмнө бид нар яг ямар шүүлтээр, ямар шалгуураар ялагчийг тодруулсан бэ, яаж байр эзлүүлсэн бэ гэдэг талаар манай амьдрал үргэлж сайхнараа нэвтрүүлгийн зохион байгуулах багийн ахлагч Энх Жаргалаас бас тодорхой хэмжээний тодруулах авах хэрэгтэй гэж бодож байна. За сайн байцгаана. Энэ орой мэндийг бүгдэнд нь хүргэе. Тэгэхээр манай оролцогчид маань бас сонирхож байгаа бах те. Бид нар хамгийн сүүлчийн тайлангийн хурал маань өчигдөр болсон. А тэгээ тайлангийн хурлын дараа дүнгээ бол гаргасан. Тэгэхээр ямар шалгуураар яаж тооцож байгаа юм бэ гэдгийг сонирхож байгаа болов уу гэж бодоод тодорхой тайлбар хийж байна. Энд болохоор одоо бид нар нэвтрүүлэг эхэлснээс хойш 10 дугаар сарын 22-наас хойш 5 удаа тайлангийн нэвтрүүлэг хийсэн байна лээ. Тэгэхээр бид нар 5 удаагийн тайлангийн нэвтрүүлгийн үеэр ялагч тодруулаад байсныг та бүхэн мэдж байгаа бах те. Тэгээд нийт 6 оролцогчийн 5 оролцогч бол одоо ялагч болсон. Тэгэхээр энэ 5 хүнээс цаашдын одоо ялагчийн сонголт хийгдэх нь бол тодорхой байсан. А хоёрдугаар болохоор бид нар хүмүүсийг дүгнэх юм тодорхой үнэлгээний систем гаргаж ирсэн л дээ. Энэ дээр ямар ямар үзүүлэлтүүдийг бид нар эцсийн тайлангийн хурал дээр харгалзан үзсэн бэ гэдээ танилцуулъя. Энд бол одоо жишээлбэл тухайн хүний ашиг борлуулалт хийсэн бүтээгдэхүүн хэдэн төгрөгийн бүтээгдэхүүн борлуулсан, ямар ашигтай ажилласан, ажлын байр бий болгосон байдал, тэ хэдэн хүнийг ажлын байраар бий болгож байгаа, хуримтлал үүсгэж байгаа эсэх, хэдэн төгрөгийн хуримтлал үүсгэсэн, маркетинг яаж хийж байгаа, брэнд үүсгэсэн эсэх, энийг бид нар бас одоо анхааралтай авсан байгаа. Хамгийн оргил уявал ялагчийг тодруулах мөч ирж байна. Манай нэвтрүүлгийн ялагч Полихам хязгаарлагдмал хувьцаат компани ерөнхий захирал Ган тулга танд өргөмжлийг гардуулж байна. Тус нэвтрүүлгийн ялагчаар тодруулан зохион байгуулах багийн шийдвэрээр ялагчийн цом өргөмжлийг гардуулж байна. Монголын үндэсний худалдаа ажилуулгын танхимын дарга Дэмбэрэл, Хас банкны ерөнхий захирал бол Петровс хязгаарлагдмал хувьцаат компани захирал Инх Чимэг 2009 оны 1-р сарын 9 Улаанбаатар хот гэж байна. За амжилт хүсье. Амьдрал үргэлж сайхнараа нэвтрүүлгийн маань оролцогчид болон зохион байгуулагчид, үзэгчид маань ч гэсэн ориглон дарс шиг үргэлж өөдөө дэвжин бадарч оргилж явахыг хүсэн өрөөгөөд ориглон дарс задуулж одоо нэвтрүүлгийн өндөрлөе гэж бодож байна. Алтан наран цацран ивэх амьдрал гэгэн сайхан хүн бүхнийг инээд бэлхэх дурлал хайрын ертөнц итгэл тэмүүлээр дөрөн жаргалын яриаг хүүрнэн сайхан урс. Амьдрал үргэлж сайхнараа. Сансан хэрэгээ хизээч бүү хойш тавь. Яг өнөөдрөөс эхэл. Алдгаас бүү ай. Харин зүйлээс суралц. Суралцж дууслаа гэсэн тэр цагт та дуусаж байна гэсэн. Цаг алтнаас ч илүү үнэтэй. Бизнест сэтгэл хөдлөл шиг хэрэггүй зүйл үгүй. Амжилт гаргая гэж бодож байвал хамгийн эхлээд эрүүл бай.